Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, Улаанбаатар хотын төвлөрсөн дулаан хамжийн дулаан цахилгаан хосол нь үйлдвэрлэдэг 2, 3, 4-р цахилгаан станцуудын болон Амгалангийн дулаан станцд үйлдвэрсэн дулааныг дулааны эрчим хүчээр хангаж байна. Хотын дулааны эрчим хүчний эрэлт жилд 5-8% тогтмол нэмэгдэж байгаатай холбогдуулан одоо байгаа шугам шүлжээний нэвтрүүлэх чадвар хөлдсөхгүй болж байгаа. Түүнчлэн нийт шугам тоноглолын 40% нь ашиглалтын хугацаа 20-30 жилээр хэтэрсэн байгаа нь дулаан хамжийн тасралтгүй найдвартай байдлыг алдагдуулж байна. Иймд 3-р цахилгаан станцаас үйлдвэрсэн дулааны эрчим хүчийг хотын сүлжээнд дамжуулдаг үндсэн гол шугам болох 5А, 3Г магистралыг өргөтгөн шинчлэх, гэр хорооллын дахин төлөлтийн байршлууд руу дулааны шугамыг шинээр татах, Сүхбаатар дүүргийн 9, 10, 11, 12-р хороо, Орон Сууцны 7-р хороолол, Баянгол дүүргийн 11-р хороо, Гандан дэгчлэн хийд, Чингэлтэй дүүргийн 7, 8, 9, 10, 11-р хороо, Динжийн Мянг, Баянгол дүүргийн 11-р хороо буюу Монголын үндэсний олон нийтийн ариадаа телевизийн орчмын хэсэгчлэн төлөвлөгөө, ерөнхий төлөвлөгөөнд дагуу баригдах 20,000 айлын орон сууц, 30,000 хүүхдийн сургууль, 7,000 хүүхдийн цэцэрлэг, 10,000 ажлын байрыг дулааны эрчим хүчээр хангах зэрэг ажлуудыг хийх Улаанбаатар хотын дулаан хамжийн үр ашгийг нэмэгдүүлэх төслийг Дэлхийн банкны 41 сая ам долларын хөнгөлтэй зээлийн санхүүжилтээр хэрэгжүүлэхээр тохирч санхүүжилтийн хэлцээрийг 2020 оны 4-р сарын 27-ны өдөр байгуулад байна. Энэхүү хэлцээр нь Олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 8.12 заасны дагуу улсын хурлаар заавал сойрхон батлуулах шаардлагатай тул санхүүжилтийн хэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг хэлцсэн шийдвэрж өгөх гэсэн байжлаа. Усхаг. За, хуулийн төслийн талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг аюулгүй